Нэг нэг энд ингэ явуулсан чи бөөс гүйж явах үү? За, миний гарт Ulefone 26 Ultra VT гэдэг нэртэй загварын гар утас байна. За, тэгэд мэдээж харагдаж байгаачлан антентай, бас антеныг салгаж болно. За, антенны тусламжтайгаар шууд станцуудтай холбогдох боломжтой. Тэгэхээр одоо богино долгионы ямар нэгэн станцууд байх юм бол тэднэртэй нэг сүлжээгээр шууд холбогддог давуу талтай тийм гар утас байна. За, тэгэхээр энэ бол ерөөсөө тийм сонирхогчдод бол шаардлагагүй гар утас, жинхэнэ хэрэглэх гэж байгаа. За, тэгээд мэргэжлийн төвшөнд ашиглах гэж байгаа тийм хүмүүст бол зориулагдсан гар утас байна. За, үйлдэлийн системийн хувьд бол Android үйлдэлийн системтэй. Тэгэхээр одоо 2 SIM карт уншин, Play Store, тэ, Google-ийн бүх юмыг шууд ашиглаж чинь. За, мөн хурууны хээ уншин, царай танина. Энэ хажуу талынхаа товчлуурн дээр дарж байгаа дистанцтайгаа шууд ингээ ярьцдаг, холбогдоол. За, тэгээд шөнийн камертай. За, шөнийн камерын ингээд шууд харуулчихъя. За, шөнийн камерын тусламжтайгаар одоо энд харагдаж байгаа улаан гэрлийг харж байна. За, энэ бол шөнийн камер. За, одоо ингээд шөнийн камерын тусламжтайгаар шүн хар цагаанаар зураг авч бичлэг хийх боломжийг олгоно. За, тэгээд хажуу талдаа SOS буюу одоо яаралтай тусламжийн үед залгадаг тийм товчлуур байна. За, тэгэхээр ерөөсөө л яг л мэргэжлийнхэнд илүү зориулагдсан гэсэн үг л дээ. Тэгээд нэг устдаас дөргөөний хамгаалалттай. За, speaker ийн хувьд гэх юм бол 122 децибелийн одоо чанга дуурдаг speaker тэй. Тэгэхээр станцаар хоорондоо ярихад бол шууд сонсогдно гэсэн үг. За, тэгээд микроскоп болон эндоскоп, нэг уян камер те. Тэгэхээр одоо хэдүүлээ энийг бас салталт шалгаж үзцгээе. За, микроскопын тусламжтайгаар 1000x zoom хийж болно гэж. Тэгэхээр ерөөсөө л нүдэнд харагдах боломжгүй зүйлийг микроскопороо шууд харна гэсэн үг. За, тэгээд ийм тусгай оролттой. За, шууд ингээд микроскоп ажиллаж эхэлж байна. За, микроскопоор одоо ингээд одоо юу харуулах вэ? За, ингээд миний нэг өмсөж байгаа цамцны даавыг харж болно. За, тэгээд ингэж нүдэнд харагдахгүй жижигхэн зүйлийг харах боломжтой, мөн эндоскоп залгаснаар гар хүрэхгүй те нарийн хэсгүүд рүү камера оруулаад зураг аваад бичлэг хийх боломж бүрднэ гэсэн үг. За, тэгэхээр энэ бол ингээл зөвхөн Ulefone брендийн гар утаснуудад байх боломжтой тийм нэмэлт тусгай хэрэгсэл байна. За, батарейны хувьд гэх юм бол 15,600 мА-ийн батарейтай. Тэгэд 120 ваттын шуурхай цэнэглэгчээр цэнэглэн. Тэгэхээр энэ том батарейг бол маш хурдан цэнэгийн дүүргэн, за мөн удаан хугацаанд цэнэгээ барина гэсэн үг. За, энэ бол Ulefone 26 Ultra WT гэдэг загвар байна. Тэгээд 121 децибелийн speaker тэй. За, тэгээд үндсэн камер нь 200 мегапикселийн камертай, шөнийн камер нь 64 мегапиксел, тэгээд 512 гигабайтын багтаамжтай, 15,600 мА-ийн батарейтай. Энэхүү гар утсаа та ердөө 2 сая 300 мянган төгрөгөөр Steak House-ын бүх салбараас хүүгүй, урьдчилгаагүй гэх мэтчлэн янз бүрийн хувилбараар зээлээр гэртээ хүргүүлээд авах боломжтой. Ulefone.